Мэн тамгын газар янз бүрийн мөнгө өгөх боломжтой гэсэн олон улсын байгууллагууд. Тамгын юм хийгээд хүн болгон ухтаад ахтай нөгөөдөл нь баг дүүрэн мат хол баг мэрэгчлэг юм шинэ цэцэг. За энэ бол бүр гайхаа суцаа. За тэгээд цэцэрлэгийн хүмүүсдээр өшөөшөж таараа хартаа гэсэн сундаа фэйсбүүк хүмүүс дээр. Өшөөшөж ясан илүү цагаа өөр зүсний хурдууд мэд аах болж. Тэгэл таньдаа шүүд яг суулгаа хөөрчих гэж байна. Бүгдийн ерөөсөө наадмаар уйраад суцаа би тэр асуудлыг шийдэж өгөх юм бол сайн үйлдэл. Болцохоо байгуулаад энэ бол юу вэ гэвэл нөгөө мөнгө босох ирээд. Энээс миний олж мэдсэн юм бол хэрэв сум орнод тийм ийгч байгаад. За одоо ингэ хараад энэ хараа сумд өгч. Сум газар туу талбай тоочоод сумынхаа цогц зэ алга ташаад байгаа. Ямар даатар ирсэн чи яасаа тоггүй байсан чи. Тэр за эдгэлээ. Алга ташаа завсаргүй алга ташаад алт удаа бүр яах гэж дотроо унтсаа. Эдний сумын юм шийдэж өг. Алга ташаад цалгаараа шийдчихсэн гэж байгаа ма. Зайлтаар үү. Бас энэ дээр мөнгө босгох юм бол тоо мөнгө. Цуглуулчаа төрөнийг өөрчилж мөнгөө сайн үү гэдэг юм. Энэ мэс хараа яам бол мал 94 олон мал аюу юу. Тэгэхгүйгээр бид нэг юуны уухаар ажиллаад байна даа ажиллаад байна. Бичлээ яах вэ? Тэгэхээр нөгөө хамгийн сүүлийн тухай хууль хуулийн төлөвт зөксөн. Утрын залгаад аваарай. Утрын За өнөөдөр нутгийн шийдэл сангийн Жорлонгоо өөрчлөлийн сургалтын багийнхан Баян Онгор аймагт ажиллаж байна. За энэ бол бидний одоо ажиллаж байгаа 27 дахь сургалт. За 14 аймагаар одоо ингээд яваад байна. Бид нийт 21 аймагаар явах зорилттой одоо нэг 7 аймаг дотор байна. За энэ сургалтаар бол бид нэр ямар боловсралэг олохыг хүсэж байгаа вэ гэхээр Жорлонгоо өөрчлөлийг хүсэж байгаа иргэд За тэрийг зохион байгуулахыг хүсэж байгаа одоо манлайлагч нар за төрийн байгууллагын төрийн бас байгууллагын аж ахуй нэгжийнхэнд Жорлон өөрчлөх ажил бол боломжтой ажил юм а гэдэг юуны өмнө санаанд нь багтдлаа одоо сэжэнд нь багтдлаа ойлгуулах зорилготой. Ихэнх хүмүүс бол Жорлонгоо өөрчлөх ажлыг одоо яг яаж ямар дистаралтаа хийдэг вэ гэдэг тэр ерөөсө тэр ямар ажил төлөвлөх ёстой вэ гэдгийг санаанд багтааж чаддгүйгээс болоод ийм одоо ажил руу зүрхэлж ордог юм байна. Тийм ч учраас бид нар одоо болтер нэг бохирж орлонтойгоо яваад идэв юм байна. За манай сургалтаар бол бид нар юу заадаг вэ гэхээр орлонгийн олон технологиуд байгааг заадаг. За энэ технологиудаас орон нутгтаа хамгийн тохиромжтой технологиг сонголт хийхдээ юу юг анхаарах вэ, яаж сонголтоо хийх вэ гэдгийг заадаг. За мөн одоо орлонгоо өөрчлөх шаардлагатай мөнгөө яаж босгохдгийг, зохион байгуулалтаа яаж хийдгийг, за олны хүчээр энэ хамтдаа нийлж орлонгоо өөрчлөхөд гардаг ямар ямар асуудлуудыг хамтдаа яаж хийдэг юм бэ гэдэг энэ одоо арга замуудыг нь заадаг байна. Тэгээ хүмүүс бол бидрэг асуудаг л да та нар хідэн орлон барьж их ингээд. Тэг яг үнийг хэлэхэд орлон барьж өгөх бол ажлыг хийдэггүй. Харин орлон барих тэр сонголт хийх технологийн сонголт хийх орлон барьж байгаа компаниудаа танилцуулах За тэгэхээр орлон барихад шаардлагатай босод одоо иргэн төрнийх нь мэдээллийг өгөх зорилгоор хүмүүс өөрөө өөрсдийнх нь орлонг өөрчилж чадах тийм л одоо мэдлэг мэдээллийг олохыг зорж байгаа. Тэгэхээр нутгийн шийдэл сангаас хэрэгжүүлж байгаа орлонгоо өөрчлөх төслийн нэг сургалт маань Баян Онгор аймагт өнөөдөр хэмжилттэй зохион байгуулагдж байна. Энд иргэд болон төрийн байгууллагын холбогдох хөрсний бохирдол болон босод асуудалтай холбоотой холбогдох мэдрэгчлүүд багт маань оролцож нийт 70% бүрэлдэхүүнтэйгээ сургалт маань амжилттай болж байна. Тэгэхээр энэ сургалт бид нар хамгийн гол нь сургалт асуулт гэж өрдөн бол хүмүүс иргэдтэй бас энэ чиглэлийн мэдээллийг, үнэн бод мэдээллийг хүргэх, энэ мэдээлэлээр дамжуулж иргэдэг бас энэ олон нийтийн боловсролыг дэмжих, нэгдүүлэх замаар бас энэ өрсний бүрэлдэхүүн төв хамгийн үүсгээд байгаа Жорлонгийн асуудал, уламжлалт бүхэн Жорлонгийн асуудлыг бууруулах, шатраа бууруулах ийм арга зам байж харж байгаа. Баян Онгор сум маань эмцэнэ Баян Онгор аймаг маань нэг 80 гэдэн 5000 хүн байгаагаас нийт 80 гаруй буюу одоо 20 орчим мянган өрхөн одоо хуучин нөхөн жирлэн ашиглаж байна шүү дээ тиймээ нөхөн жирлэн дамжиж үүсэж байгаа энэ бүх хүндрэл бэрхшээл нь асуудлыг одоо шийдвэрлэхийн тулд иргэдийн оролцоо бол хамгийн чухал иргэд өөрсдөө санаачилж оролцож иргэд өөрсдийнхөө боломжийг дайчилж энэ асуудлаас одоо гарах шаардлагатай байгаа тэрний тулд бол энэ сургалтууд зөвхөн нэг удаа болоод өнгөрөх цааштай болсон сургалтыг багууд дээр сумууд дээр зохион байгуулах цаашлаад иргэдтэй бүх төрлийн одоо мэдээллийг одоо хүргэж байх ийм зорилгоор бас энэ төсөл хэрэгжиж байгаа.